Тэмүртэрэг ер нь тэр сонирхлын зөрчлийн хуулийг яаралтай гарах хэрэгтэй байхаа гэж бодож байна. Нэгдүгээр. Хоёрдугаар нь улсын хурлын засгийн газарт тэр ноолоорын бизнес эрхэлдэг хүмүүст одоо уучлаарай гэж хэлье. Нэгтгээр нь энэ Монгол улсын хурлын 76 дотор тэр алтны төлөөлөл, би ноолоорын төлөөлөл, спиртийн төлөөлөл, замын төлөөлөл юу гэдгийг энэ улсууд нь тэр дараачийн 12,000 сонгуульд энэ ордныг дүүргэчээд энэ асуудлаа шийдэж явах хэрэгтэй. Өнөөдөр ноолоор харахад малчтыг өрөвдөж, ноолоорын үйлдвэрлэлийг дэмжиж гэж ингэж дэмжихгүй шүү дээ. Тэр заагаад өгч чинь эдийн засгийн шууд оролцоог засгийн газар улсын хурл мөнгө дараагаад банкны тэр зээлийн систем одоо явж байгаа системээр явуулдаг. Шууд ингэж мөнгө өгнө гэж өгнө гэж чинь энэ дотор улсын хурл засгийн газар дотор ноолоорын бизнестэй шууд ус оролцоотой олон юм байна. Тэгээ чинь өөрөө сонирхлын зүйл идэгдчихэж шүү дээ. Гүг идэгдчихэж ингэж ялцарч байгаа тохиолдолд тэр 12 жинхэнэ хувьсгал нь болж энэ хүмүүс орж ирж энийг шатаах хэрэгтэй шүү дээ. Харин тэгвэл. Гүг энэ ийм парламентаар яах юм? Гүг ийм гоо шудраг хүн бай гэж юу гэсэн үг? Энэ парламент чи ямар бизнесийн тэр компани төлөөлөл үүсгэсэн юм бэл юм уу? Бич дээр ярьдаг газар юм уу? Одоо салбар болгон мөнгө оруулж ирээд төдөнд өрөг өгнө яас юм хэр бонд гэж. Гүнтлээ гүшүү их бат гүшүүний хэлж байгаа зүг шүү дээ. Гүг энэ чинь ер нь энд чи ямар бич юм уу ямар гэж. Гүг энэ асуудлаа засгийн газар ч гэсэн дээ. Энэ засгийн газар зүгээр огцрох хэрэгтэй шүү дээ. Цаашдаа дараа чи юм сүрхий боддгийн бод ноолоороос дутуугууд гээд орон сууцгүй иргэд байж шүү дээ. Тэргийн төвлөрт олон зэн төр бүмээр нь орж ирээд шийдэлтэй нэг үсэн дэггүй. Гэхдээ зөв шийдэлтэй. Гэхдээ ер нь зөвөр ийм их хурд ийм асуудал ярьж байгаа чинь асар том ялцраа шүү байна. Би энийг хэл чинь шудраг царайлж байгаа юм биш ээ. Та нар бүгд өөрсдөө мундаг шудраг байж болно. Би шудраг бас байж болно. Гэхдээ би өөрийнхөө санаа бодлыг хэлж байна. Ингэж болохгүй заяа. Энэ чинь бууцааж Монгол улсын их хурл заяа. Гэхдээ энийг хэвчээ ийм орж ирж байгаа хүн сэтэд ажихуу тэр дид сайд гэсэн цаашаа энэ дахиж битэн орж ир заяа. Ийм асуудал ярьж байгаа. Ийм гар хөл болсон хулгайч нар бол Монголын төр тань хэрэггүй шүү. Би зүгээр энийг хилээд асуухгүй өдрөөс. Ийм бага хариулт сонсдоос байсруу илэрхийлээд дугуй оолё гэж бодож. Тэгээ тэр мундаг шудраг бодлого дгүй тэр засгийн газар улсын хурлын шийдээр хэрэгжүүлнэ үү? За. Курлуутар сайд. Хариулъя. За, тэр ч хамаагүй хэлээд байдаг юм аа. Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. Хариулт. За. Оо та орж ирээд одоо энэ уур амьсгалыг хурлын зүгээр л явж байсан шүү дээ. За. Курлуутар. За. Хариул. За би энэ эдийн засгийн бодлогын хүрээнд энэ асуултыг би хариулъя. Яагаад гэхээр энэ 2008 оны төгсгөл 2009 оны ихэр банкны салбар үнэхээр хэцүү байсан. Банкны салбар хэцүү байсан. Тухайн үед нь төр өөрөө бодлого гаргаад энэ дээр хийгээ явсан. Банкуудын арталд хэн байгаа, юу байгаа талаар нь юугийн ч яриагүй. Тэгэхээр шалгуул, та хөр шалгуул. Тэгэхээр төр засгаас тухайн үед нь асуудлыг шийдвэрлэх гээд авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний ард нь хэн нэгэн хүнийг байгаа гэдгээр нэрийг хэлээд нэр усаар нь явах юм бол Монгол улсын төр өнөөдөр урагшаа явахгүй. Үүнтэй адилханар орон сууцны салбар гээд аваад үцэх юм бол орон сууцыг сая хэрэгжүүлэх чиглэлээр хөрөнгө мөнгөний хөгжлийн банкыг байгуулад бонд нь гарах эрх нь өгөөд иргэн болгонд 1 сая төгрөгийн дансны иргэд өөртөөхөө орон сууц авахтаа 1 сая төгрөгө багцлаад орон сууцныхаа үдшилтлага үнцэн төлбөргүй төлөхдөө хэрэглээ гэдээ явж байгаа. Үүнийхэн төлөө барилгын компаниудыг хартаад сэрдээ явах бас хэцүү шттэ. Яг үүнтэй адилханар мах байгаа. Махны салбарыг өнгөрсөн хавар бол килограмм мах 70,000 төгрөг хүрээд хэцүү л байсан шттэ. Энэ их хурдын тахим дотор бид нэр зөндөл зүйл ярьж исэн. Тухайн үед махны үйлдвэрүүдийг дэмжих чиглэлээр нөөц үрдүүлэх чиглэлээр тодорхой арга хэмжээ авсан. Энэ дотроос махны үйлдвэрт холбоотой гишүүд бас байгаа л байна. Тэгэхээр бид нар өөрсдөө ингэ гаргасан шийдвэрийг өөрөө өөрсдөө харлуулаад тухайн асуудлыг шийдвэрлэх гэж авч хэрэгжүүлсэн арга хэмжээгээ ингэж өөртөө гаргалуурдаад байх шаардлага байхгүй. Нэг хоёрдугаар Монголын нийгэм хэтрхийг хартаа болж гишүүд ч гэсэн дэндүү хартаа байна. 11 арга хэмжээ авахаар арталт нь хар хэрэглээд ингэж байгаад үл энэ явахгүй. Тийм учраас альва нэгэн хар биш асуудлыг тухайн асуудлыг агуулгаар нь харж шийдвэрлэхин тул бид нар ажиллах ёстой. Ард нь хэн байна вэ? Тэрүүн дээр нь
дэрүүг нь хэлж байгаа. Засгийн газрын гишүүд байгаа ноолоорын компаниудыг энэ дээрээс оруулахгүй гэж хэлсэн. Тэрүүгээ л бид таа бүгдэд дахин хэлчихэе.